Гой газар дээр ичлээ. Ингээд ууланд байгаа юм шиг Уул шиг энэ болохоор Лос Анжелесийн хамгийн том нуур байдаг амар гоё газар. Энэ зам скутер унахад амар амархан тэгшгэн болохоор метр бит хоёр хамгийн хурднаараа яваад уралдаж байна. Тоглоомын газар байгаа. Скутер унахаар амар гоё. Тэгшгэн амар том мөргөн замтай. Тэгээ энэ газар болохоор хөршөө байгаа. Амар гой газар ингээд галуунууд байгаа. Гэрээсээ гараагүй удсан чинь амар жоохон манараа тэгээд одоо болохоор гарсан чинь амар гоё сэргэж байна. Энэ үе салхи салхилжсэн болохоор миний өөс ам руу ороод амар ядаргаатай. Энэ моднуудыг хардаа энд амар олон төрлийн моднууд тэгээд энэ амар том том моднууд энэ хардаа. Энэ том нуур энэ үд шүү дээ. Галууны нүд. Би ямар хурдан явж байгааз Энэ нуур нь болохоор амар том байгааз ээж ус авцсан алгаж байна. Энэ модыг хардаа далийцсан байгаа яг унах байгаа юм шиг. Энэ хэрэм байна штт. Мэдэр яг над шиг авирахсан чи айсан. Мэдэр тэр хэрэм нь талах өгсөн чи айгаа цугтаагаад байсан. Яагаад гэвэл тэр хэрэм нь мэдрийг өөрийг нь барих байгаа нь гэж бодсон. Би хэрэм толж шít. Энэ хэрэм амар инээдтэй байгааз. Энэ мада хардаа энэ далиу болох дали болохоор авирах амар тохиромжтой. Тэгээ би энэ мөчрийг ашиглаад ингээд суугаад сууж байна. Ингээд та нар энэ модыг харсан бол авирах байсан уу эсвэл авирахгүй байсан уу? Энэ болохоор Lake Balboa. Энэ хэрэм амар инээдтэй ихтэж байгааз Мэдэр бит хоёр талах авсан. Шувуунууд, галуунууд, тэгээ загснууд ингээд хоолуулаад Тэгээ бас хэрэм сая тэр тэнд хэрэм хоололсон бит хоёр. бүх амьтнуудаа ингээд хоол өгөөд амар томик шууд ичрээ. You like it? You like it? Quack. Үгүй үгүй. Ак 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 ак. Тэгээ бас тэр галуунуудаас хоололсон. Энэ галуунууд нь халууцгаараа ингээд энэ нуур нь сэлдэг. Энэ галуунууд нь яг энэ нуур хязгааргүй юм шиг санагдана. Мод амар үзэсгэлэнтэй харагдж байгааз энэ сандал дээр болохоор гэр бүлтэйгээ нуурны хажууд юм идээд амарч болно. Энэ нууранд нь болохоор жижигэн жижигэн загаснууд хар мянгаараа ингээд сэлээд байд юм байлээ. Жохон жохон загснууд нь шүү дээ. Хараа энэ өгцөн загас энэ. Өгцөн загас нэг загас чи өгчлээ шүү дээ. Энэ ингээд шоргооцнууд идээд яаж өгчөө? Тэгээд нэг хүн чинь загас аваад нь шүү дээ. Энэ Лейк Балбоад болохоор хүмүүс нь зав аваад Энэ хүрхрээ амар гоё харагдаж байгаач би усан дээр тоглох гээд гүйж байна. Энэ улаан өндөгний баяр болохоор хүмүүс болохоор энэ өндөгн дотор мөнгө юм уу эсвэл чихэр юм уу жижиг юмнууд хийгээд тэгээ нуугаад тэгээд хүмүүс ингээ хайж олох хэрэгтэй. Тэр сургуульдаа яг тийм юм хийсэн. Би болохоор амар зөндөө олон чихэр авсан. Сая нөгөө зөндөө олон өндөг байна шүү дээ. Ийм гоё өнгөтэй. Энэ томчууд нь өндгийг хаа сайгүй тавиад тэгээ хүүхдүүд нь олох ёстой. Энэ өндөгнүүд хараа. Энэ нууц юм байна шүү дээ. Өндөг нь. Срүнэ хараа. Гүбинэ. Эд хийж болохгүй. Өндгөн дээр хишгүй болгоомжтой алах хэрэгтэй. Хэрэм тэгээд зурам болохоор нүхэн дортой амьдардаг. Энэ нөх амар жижигхэн бэртлэнгөөс хэрэм тэгээ зурам багтдсан байлээ. Энэ чин болохоор шоргоолжин үр биш. Энэ нэг өндөг байна шүү дээ. Модон дээр нуугаад Та нарын уусж байгаа өрхрийг хардаа амар гоё харагдаж байгаа. Шудуунуудтай болохоор амар хүчтэй, амар гоё сэнгэнсэн үнэрсэж байна амар гоё. Мэдрийн шуунаар талах өгж байна. Одоо энэ усан сэлж байгаа галуун таалах өгөөд. Загаснууд бас гарч ирээд идэх юм болов гэсэн чи идэхгүй байлээ. Зөвхөн шуунаар нь Энэний хадаа амар сайн энэ дэгээнүүдээ босгоо тавьсан тэгээ унахгүй байна шүү дээ. Яг ингээд суугаад амрах юм бол амар гоё харагдж байгааз. Энд амар модтой байгаа цардаа. Паркт ирсэн хүмүүс нь ардаа мах шарж идэх боломжтой ийм бэлэн юм байж штт. Мэдрэж хоёр болохоор скутертэй болохоор амар хурдан яваа. Тэгээ би буцаагаад авах гад. Энэ өдөр болохоор амар халуун байсан. Тэгэхээр амар халууцаад би урт төстэй болохоор тэгэхээр энэ усаар ингээд нүрээ тэгээд норгоо тэгээд бас усуугаад Энэ хүнэнд сууж олдсон байх шүү дээ. Энэ шувууны өнгийг хардаа нэг нь болохоор яг оцсон шувуу шиг өнгөтэй, нөгөөх нь болохоор бүдэг бор өнгөтэй. Тэгээ би хооллож гин. Хооллолдоод Галууны хөлн доголцсон байна шүү дээ. энэ галуу ч нөгөө талхаа идчихэж шүү дээ. Би шижиж байгаа нь Йоо, энэ мод амар том байж хардаа. Тэг бит хоёр доор нь зогсоод амар жишг харагдчих бит хоёр. ийм гоё ингээд нөгөө уусаа ийм гоё уус тэгээ дээрэн дээр алхаж олно. Энэ амар гоё уусаагаас энэ яг гол шиг Чинээ чулууны сууж олно гэж хэлээ. Ээжийн бүлээмэш. Эсрүүн болохоор усаа цаадж байна. Одоо бит хоёр тоглоомын газар руу явах гэж байна. Би тоглоомын газар дээр явцсан. Ингээд эсрүүн чи авирчлаа. Энэ зааны хардаа би ингээд авираа суудсан юм байна. Энэ нөгөө дээрэн дээр юм сонцсон нэрийг мэдэхгүй тийм ээ. Аха. Энэ болохоор загас ингээд харах юм бол загас. Тэгээ жижигхэн ийм хүүхдүүд тоглодог. 3 4 насны хүүхдүүд. Би одоо гулсуур нэр гулсах гад явж байна. Энэ болохоор ингээд нөгөө сэгсэрдэг тоглоом дотор нь суугаад Эсрүүн чи амар өндөр савлж яагаад ёо яг ундлаа. Би одоо савлж байгаа. Би өндөр юмар байгаа яагаад гэвэл би амар ингээд айдаг. Эсрүүнээ чи намайг дүүрэж олно. Хүмүүсийг бариад та. Модыг харсаа энэ амар том мод байгаа. Яг нөгөө Нөгөө Покахонтас тэгээд нөгөө авто Аа, Покахонтас гэдэг хүүхэлдэй кино шиг кино нэр гардаг мод шиг амар том мод энэ надаа. Яг үлгэрийн орон ирсэн байгаа юм шиг мод. Яг ганцхан хүрчээс бараг энэ амар том. бит хоёр дахиад шувуу хооллож байна. Интернет идээд байна шүү дээ. Ингээд чумаа Энэ хүүхдүүд нь амар игдүүц байгаа, амар жижигхэн ээжээгээ дагаад Энэ ардаа энэ 8 жижигхэн хүүхэд нь болохоор ээжээгээ дагаад хамт явж ш тардаа. Йоо, энэ дагаар амар гоё байна. Бид хоёрын очсон газар амар гоё байсан. Нүүр нь болохоор бүр амар том байсан. Энэ бичлэгийг үзсэн баярлалаа. Баяртай.